Хувийн санхүү стратеги хичээлийн хөрөнгө өгөөж хэсэг хэлж байна. За хөрөнгийг бид нар бол маш олон янзаар ангилж тайлбарлаж тодорхойлдог. Жишээлбэл нэгтлэн бодох бүртгэлд бол мөнгө болж хүрэх чадвараар нь эргэлтийн болон эргэлтийн бус, за эсвэл шин чанараар нь параметрал байрлал компьютерч гэдэг юм уу. Ингээд маш олон янзаар бол ангилдаг. За энэ удаад бол бид нар эдийн засаг талаас нь буюу одоо танд ямар нэгэн орлого оруулж ирж гэнэ үү үгүй юу гэдэг талаас нь одоо хөрөнгийг бол бүтээмжтэй болон бүтээмжгүй гэж одоо хоёр ангилсан байна. За бүтээмжтэй хөрөнгө гэдэг бол танд эдийн засаг талаасаа ямар нэгэн орлого оруулж ирдэг хөрөнгө мөнгө одоо таны халаасанд ямар нэгэн хөрөнгө одоо орлого бий болгодог. Бүтээмжгүй хөрөнгө гэдэг бол таны хэрэглээнд ашиглагдаж байгаа утас одоо үнэт идэлэл машинч гэдэг юм уу эдгээр зүйлсийг бол бүтээмжгүй хөрөнгө гэж ангилсан. За цаашид бол бүтээмжтэй бүтээмжгүй гэж ангилахгүйгээр зүгээр эдийн засаг талаас нь одоо орлого оруулж ирж байгаа бүх зүйлийгээ хөрөнгө гэдэг одоо ангилгаа явуулъя. За тэгэхээр хөрөнгийн ангил одоо тодорхойлт гэдэг бол таны халаасанд ямар нэгэн орлого оруулж ирж байгаа бүх зүйл бол хөрөнгө гэдэг одоо цаашид бол яриа явуулъя гэсэн үг. За хөрөнгийн төрөл гэх юм бол танд бизнес чинь орлого оруулж ирж болж байна. За үйл хөдлөх хөрөнгүүд байж болж байна. За санхүүгийн хэрэгсэл буюу одоо хувьцаа бонд, за эсвэл бэлэн мөнгө гэдэг юм уу. Ингээд цаашаа дэлгэрүүлээд санхүүгийн хэрэгсэл гэдэг тусдаа хичээл байгаа учраас энийг бол ерөнхийд нь санхүүгийн хэрэгсэл гэдэг яриа явуулъя. За хөрөнгийн өгөөж хэрвээ нэг танд ингээ орлого оруулж ирээд байгаа юм бол түүнийг өгөөжийг нь тооцох хэрэгтэй тийм үү. За энэ хөрөнгийн өгөөжийг яаж тодорхойлдог вэ гэх юм бол та тухайн хөрөнгийг олж эзэмшснээрээ хүртэж байгаа ашиг гэсэн хөрөнгийн өгөөж. Үннийг нь тодорхойлсноор ямар ач холбогдолтой вэ гэх юм бол за хөрөнгө оруулалтуудынхаа боломжийг одоо харьцуулах нь байна. Танд одоо байгаа хөрөнгө чинь хэдэн хувийн өгөөж өгöd байгаа, өөр боломжууд ямар боломжууд байгаа юм бэ гэдгийг бол харьцуулахад хөрөнгийн өгөөж гэдэг үзүүлэлтийг ашигладаг байна. За эрсдлийн үнэлэх нь байна. За хөрөнгө оруулалтынхаа өгөөж үр ашгийг нь тодорхойлж одоо бусдад харьцуулах, стратегийн зорилготойгоо нийцүүлэх, за хамгийн гол нь шийдвэр гаргах чинь одоо нэлээд чухал одоо ач холбогдлыг үзүүлдэг юм одоо тооцоолох нэ. Тэгвэл хэрхэн тооцдог вэ гэх юм бол та тухайн хөрөнгөөс хэдэн төгрөг яг цэврээр орлож байгаа түүнийгээ нийт олох одоо тухайн хөрөнгөөгөө бий болгоход зарцуулсан нийт одоо хөрөнгө одоо мөнгөндөө харьцуулаад 100-аар өрчих буюу процентоор илэрхийлдэг байна. За жишээ болгоод одоо танд ямар нэгэн 50 сая төгрөгийн одоо машин үйл хөдлөх зурчлаараа машин одоо тоног төхөөрөмж байлаа гэж бодъё. За түүнийгээ та түрээслүүлээд сар болгон 500 мянган төгрөгийн одоо орлого олдог. Түүнтэй холбоотой татвар даатгал өөр ямар нэгэн эвдрэл нэмтлэгээ та өөрөө хариуцдаг байлаа гэхэд одоо хэдэн төгрөгийн өгөөжтэй байх нь вэ гэдгийг одоо томьёонд орлуулад бодъё. За цэвэр орлого буюу 500 мянган төгрөгийг 12 сараар үржээд та за даатгал эсвэл одоо засвар үйлчлэгээндээ 900 мянган төгрөг зарцуулдаг гэж бодъё. Тэгэх юм бол 5 сая 100 мянган төгрөгийг одоо нийт хөрөнгийнхөө үнэлгээнд буюу 50 сая төгрөгөндөө харьцуулаад 100-аар үржээд за ингээд өгөөж нь бол 10.2% буюу та 50 сая төгрөгөө 500 мянган төгрөгөөр түрээслүүлэхэд жилийн 10.2% өгөөжтэй байх нэ гэсэн. Энэхүү өгөөжийг та одоо бусад одоо жишээлбэл банкны хөвч гэдэг юм уу өөр бусад одоо өгөөжүүдтэй харьцуулаад ингээд энэхүү өгөөж маань хөрөнгө маань хэр одоо идэвхтэй ажиллаж байна гэдгийг одоо тодорхойлж болох нь байна гэсэн. За энэхүү өгөөжийг бол хөрөнгө оруулалтын өгөөж тооцох маш олон хэрэгсэл байгаа. За мэдээж тооны машин саяных бол маш энгийн тооцоолол учраас зүгээр бараг хичээжээрээ батчих байгаа. За өөрөөр бол Excel, за санхүүгийн тооны машин эсвэл интернет дээр маш олон төрлийн юм тооцооллын одоо програмууд байдаг. Тэднийг бол ашиглах боломжтой. За энэ саяных болохоор танд яг одоо байгаа хөрөнгөний одоо ямар нэгэн орлого олж ирж байгаа бол тэр өгөөжөө тооцоход одоо ашигладаг томьёо байгаа. Хэрвээ та хөрөнгө оруулалт шинээр хийх гэж байгаа бол маш олон зүйлийг бол одоо хөрөнгө оруулалтынхаа шийдвэрт бол тусгадаг. Жишээлбэл өсөлтийн шинжилгээ буюу тренд анализ, яг тооцооллоо хийн, өнөөгийн мөнгө ирээдүйд хэд болохын, ирээдүйн мөнгө яг одоо ямар үнцэнтэй байгаа, эсвэл эрсдэлч гэдэг юм уу. Их олон зүйлийг одоо ингээд харьцуулан үзэх шаардлагатай байдаг учраас хөрөнгө оруулалтын тусдаа 10 хичээл одоо бэлдсэн байгаа. Одоогийн байдлаар бол хөрөнгөний өгөөж гэдэг бол танд яг одоо байгаа хөрөнгө
идэвхтэй ажиллаж гин үү? Ажиллаж байгаа бол хэдэн хувийн өгөөжтэй ажиллаж байгаа вэ гэдэг дээр одоо юм тооцоол хийх ийм одоо хичээл юм байгаа шүү. За хөрөнгө гэдгийг дахин сануулхад бол танд ямар нэгэн орлого оруулж ирж байгаа тэр зүйлс юм байгаа. Хэрвээ та хөрөнгөө ямар нэгэн байдлаар ингээд ашиглаж байгаа бол энэхүү одоо та бол хөрөнгөтэй хүн байх нэ. За хөрөнгийн өгөөжөө бол тооцоно байна. Та одоо яг хэдэн өрөөний хөрөнгөтэй байна. Тэр нь ямар өгөөж танд өгч байна вэ? За тэрхүү өгөөжөө сар болгон шинжилгээ хийгээ явах нэ. За ингээд дараагийн хичээлээр уулзцгаая.